Тэрний хүмүүс төлбөр тооцоогоо хоёр удаа хийх дуртай байдаг. За. Тэрний хүмүүс энэ нь би өөрөө байсан ч ирээдүйдээ ч гэсэн байгаа ахаа. Гэхдээ арай багаар хичээх гэж оролдоно. Анхны ажлын байр дээр манай захирал юу хэлсэн байх юм бол идрээ доктортой орлого хэрэгтэй шүү, хөрөмтлөл хэрэгтэй шүү, мөнгөө далтгээд хөрөнгө оролт хийгээрээ би мэднэ гэж чаднаа. Тэгээ миний их зам том, эго өндөр чих хатуу. Тэгээд бүтлгүүдсэн, мөнгө алдсан, фейлдсэн, доктортой орлого хэрэгтэй байсан. За. Тэгээд төлбөрөө хоёр удаа төлсөн. Дараа нь зөвлөгөө авсан, сургалтанд суусан, ном уншсан, цагаа зарцуулсан. Харин цаг, харин боломж, харин амьдрал гэж бодож байна. За. Тэмчс боловсрал битий үл тоогоорой. Мэдлэг битий үл тоогоорой. Ном, сургалт, ментор, коуч, шатдаг хүмүүсээс зөвлөгөө авдаг, нэ чихээ нэлд үлдээдэг. Битий мартаарай. Амууш хөрөнгө олтын хач чадвараа дээшлүүл. Тэгээрэ багт хэрэгцээ.